Ажил жуулчдын жил болсон учраас энэ дээр онцгой анхаарч байгаа. Ажил жуулчдын тоог нэмэх гэж мэрийж байгаа ийм цаг үе. Ерөнхийдөө бол одоо манайш хөдөө аж ахуйн орны хувьд бол ажил жуулч маш чухал. Махсуун бүтээгдэхүүнээ гачаа гаргахад бол эрүүл мэндийн хориоцоор маш хүндрэлтэй байдаг. Тийм учраас бид нэр гадагшаа гаргахад байгаа хүндрэлээ хөнгөвчлэе гэх юм бол гадны жуулчныг энд авцраас хооллож унтлах асуудал хамгийн чухал. Сая жуулчин, 3 сая жуулчин ирэхэд бол манай махыг бол сайхан идчихэд, сайхан экспорт хийчихэл явна шүү дээ. Тэр Монгол дотоод экспорт хийх боломж бол ажил жуулчлал учраас энийг бид нэлээд анхаарах хэрэгтэй. Зүгээр харин би энэ засгийн газар орсон хуулийн мань агуулга одоо юу болчих вэ гэдэг дээр бас санаа зовоод байна л да. Ерөн хэдэн санал хураалт болчихор ч одоо нөгөө шинжилсэн хариулга маань одоо юу болчих вэ? Агуулга нь одоо тэгээд алдагдсан уу алдагдаагүй. Ер нь гэхдээ их хурлын хилээд байгаа зөв шүү. Мэдээж гişүүд одоо хууль санаачлагч нүүн. Тэгтээ ингээ хуулийн төслийг бүр яг боловсруулаад нэг үрсэн ягтлаад ингээ сууна гэдэг амаргүй судалгаа шинжилгээ шаарддаг юм ажил шүү дээ. Судалгаатай байж шийх ёстой болохоос ч зүгээр л одоо тархиндаа орж ирснээр хуулийгээ суугаад иж болохгүй. Цаг хугацаа шаарддагна. Тэг энэ талаас одоо хэр болсныг би сайн мэдэхгүй байна. А ер нь ажил жуулчлал засгийн газар хийх ажил уу хийх ажил мөн. Гэхдээ эрх зүйн зохицуулах шаардлагатай багхгүй юу? Тийм учраас л оруулж ирээд байгаа юм шүү дээ. Байгаль орчин ажил жуулчлал хоёр эсрэг тесрэг учраас тэн зохицуулалт хэрэгтэй. Тэр чин бүрэнгийн яриад байгаа эрүүл мэнд гэхэд бас л одоо боломжийн бизнес мөн. Одоо жишээлбэл Оросод яаж ийн үү? Шүдээ манад харьцангуй хямд байгаа учраас маш их шүдний имлэгэр ирж үйлчлэг үзүүлж шít. Гэхдээ тэрийг эрх зүйн талаас нь зохицуулж өгөх ёстой гам гисүнэ. Даатгалын тогтолцоо байх уу, татварын тогтолцоо байх уу, тэр имлгүүдийг яаж дэмжих үү гэсэн юмнуудыг хийж өгөх ёстой байхгүй юу? Тэрнээс чинь энэ засгийн газрын хийх ажил гэдээ хайх юм бол энд хууль орж ирээд хэрэг байхгүй. Бүгдийг нь хийж болно. Угаасаа засаг хийн шít. А тэгвэл эрх зүйн зохицуулалт шаардлагатай учраас тэр ажил жуулчд оролцож байгаа этгээдүүдийг дэмжлэг нь эрх зүйн талаас зохицуулах шаардлагатай байгаа учраас л энэ хууль ч орж ирж байгаа шүү дээ. Тэр талаас нь бас анхаарахдаг. Гэтэл арай дэндүү л өөрчлөлт болсон байна. Энд чи одоо 30 хэдэн заалттай орж ирчихэд 90 хэдэн санал хураагдана гэдэг бол бас л одоо ямар хууль болчоо гэдэг дээр бас эргэлзээ төрмөр болж эхэлж байна шүү дээ. Тэгээ энэ дээр тэр одоо яаралтай гормоор орсон гэдэг нь шалтгаан биш. Чанартал байхс. Яг л хуульч хувьцаа явахгүй. Тухайн бизнесийн байгууллагын тэнд оролцож байгаа этгээдүүдийн одоо хувь хүний бизнес үйл ажиллагаанд шууд нөлөөлж байгаа гэж учраас хууль бол чамба маш сайн одоо сөрөг үр дагавргүй гарах ёстой. Тэр талаасаа бол ажлын хэсэг нэлийн бодож анхаарч ажилласан байх сайн байна. А гэхдээ одоо их хурлын ажлын хэсгийн тэр цаг зав гэдэг бол одоо бас харин тэгээ бид нар энэ хуулийн төсөл дээр нэлээд анхааралтай хандахгүй болохгүй нэг тэр ажил жуулчлалын сангийн ягаад энэ хилцүүлгийн явцд болилцсан юм уу? Би бол ингэж бодож ажил жуулчлал байгаль орчин хоёр сөрөг нөлөөтэй. Тэр агуулгаараа ч гэсэн сан байх хэрэгтэй. За тэр ан амьтны асуудал. Одоо ингэж нүүрснээс орлогоо бүрдүүлж байгаа байгалийн байлгаас орлогоо бүрдүүлж байгаа үед заавар ховор ан амьтнаа алаад устгаад ингэдэх шаардлагатайгүй юу? Гэхдээ хэрвээ тэрийг одоо ингэж за хасуурын гав гүшүү асуултанд хариулна хэлээд. За давасрын гүшүүний саналыг бол дэмжиж байна. Ер нь бол нэг яаралтай гурмаар орж ирлээ гэдээ бид нэг яаралтай хилцээд байгаа юм бол бас биш ээ. Энэ өнгөрсөн жил орж ирсэн шүү дээ. Он гараад 1 сард орж өнгөрсөн жил 12 сард орж лөө. Энэс хойш бид нар бас нэлээд тоолон тооны хилцүүлгүүд хийсэн. А бас 2-3 байгууллагууд нэмэлт судалгаанууд хийлгсэн байна. А тэгж ийч бас энэ зарчим зөрүүтэй саналууд дээр ажилласан байна. Яг гол асуудал нь юу гэхээр энэ хууль өөрөө тэр салбарын төрийн захиргааны төв байгуулалт өргөн бариагүй. А хууль зүйн яамнаас өргөн бариад нэг яралтай гороор ороод ирсэн болохоор яалчгүй одоо тэр салбарын төрийн захиргааны төв байгуулалт ажил хамт одоо ажлын дэгдсэнд оруулаад саналууд нь аваад босод хуулиудаа нийтж байгаа хэсгэн хараад явахаас өөр арга байсангүй. Тэгээ олон зарчмын зүгтээ санал гарсан. Тэгээ гоо энэ дөр бол бид нар санал болгон дээр нэлээд сайн хугацаатай ярилцсан.
хэрвээ та ямар нэгэн зочмын дүр төрхтэй санал дээр санал байвал бас саналаа илэрхийлгээд бид бас хүлээн сонсоод явахд бол бэлэн байна. Сантай холбоотой асуудал яагаад тасагдсан вэ гэхээр үндсэндээ нөгөө байхгүй байгаа орлогуудаар сан байгуулна гэдээ оролд ирсэн байсан. Тэр нөгөө казиногийн хуулийг батлахдаг хүлээх хэрэгтэй. Тэр чинь бо казиногийн орлогын төдөө, морин тойруулгын орлогын төдөө гэдээ оролд ирсэн байхгүй. Тэгээ казиногийн уламж батлагтаагүй, морин тойруулгын уламж батлагтаагүй. Тэгээ ажлын хэсэг нь хизээ оруулж, хизээ батлуулах юм бид тэр мэдэхгүй байгаа учраас байхгүй хуулийн юм дээр үндэслээ бид сан байгуулах боломжгүй их үсрэм тодорхойгүй байна гэдэг. Угаасаа засгийн газрын тусгай зөрүүдтэй сан бол их үсрэм тодорхой байх ёстой гэдэг. Үндсэндээ их үсрэггүй сан байгаа даахгүй. Тийм учраас сангийн асуулыг бол хойшлуулсан буюу энэ аюунаас хассан байгаа. Баярлалаа. За эхлээд даваасрын гишүүн тодруулна. Тэр сангийн хувьд тэр орлогуудын гасч болох байхгүй. Харин аялал жуулчлалаас оролцож байгаа орлогын жишээлбэл 1% байгаль орчинд гэдэг ч юм уу. Аль эсвэл тэр одоо агнж байгаа ангийн орлогын 10% гэдэг ч юм уу. Бас болно шүү дээ. Яг гэвэл би хэрвээ тэр анги агнж байгаа бол тэр анги одоо өсгөж үржүүлэхэд нь тэр байгаль орчны асуудалд нь тодорхой хувийн зарцуулах ёстой л гэж бодож байна. Тэгээ сан бол зайлшгүй байх ёстой. Харин орлого дээр нь бол та хэд ярьжгаад одоо дараагийн хилцүүлгийн явц жишээлбэл аялал жуулчлалаас орсон орлогын 10% гэж болно, тэр ан агнуурын орлогын хувь гэж болно. Өшөө бодоод бол орлого олд нь штэ. Тэгээ тэр ялангуяа байгаль орчин ариун цэврийн тэр бохирын байгууламжийн асуудлын тэрийг шийдэж яахгүй бол нэгдсэн зохицуулалтаа зохицуулж өгөхгүй бол тэрийг шийдэхгүй байгаа. Байгаль орчныг аялал жуулчин яваад өнгөрдөг баахан хогтол үлдэж байгаа штэ. За цэдэн домын цэр мунцаг байнгаар ондрах байлаа. За даваасан гишүүн тэр сангийн тал холбоотой асуулт асууж байгаа. Бид нар бас байнгаар ондөр ярилцсан юм аа. Ярилцсан. Тэгээд ер нь энэ сан гэдэг юм бас одоо яагаад нэг хэтэрхий олдоод байна? Одоо энэ бичнээн олон сан байна гэдэг нь зарим гишүүч нь шүүмжлээд байгаа шүү дээ. Энэ сан гэдэг дээр чинь хамгийн л одоо булгайтай болохгүй юмнууд чи яваад байгаа шүү дээ. Нарт мөн харж ил байгаа. Тэгээд бид нар чи төсөвтэй. Тэгээд энэ төсвөө ингээд одоо даваасрын сайта сангийн яамны хүн одоо тэгэл төсөв санхүү бол одоо бүр маш сайн мэдчил ойлгодог юм гишүүн. Тэгэхээр зэрэг бид нар ингээд төсвөө юм олон сан болгоод ингээд энэ төсвийнхөө орлогыг ингээд талталт дэвшнэ гэж хуваа тавиад тэгээ бид нар энэ төсвөг ярилцах гэж байгаа гэдэг нь суух ширэггүй л болно л доо. Тэгэхээр бид нар бас эдийн засгийн байнгын орооноос нэг бодлох барий. Эдийн засгийн байнгын орооны гишүүчгүүлэл олонхын дэмжиж байлаа. За, даваасрын гишүүн 1 минут тодорхой. Гэвь ёо сан бүр байхгүй байх гэж бас болохгүй шүү дээ чинь байж л таарна. Тэгээ хэлж байгаа шалтгач нь бол үндслэл биш л дээ. Үгүй тэрийг зөвл байлгах асуудал. Тэр хууль хүчний байгууллагууд нь тэр удирдлагууд нь зөв авч явах тухай асуудал шүү дээ. Тэгэл тэр жижиг дунд үйлдвэрийн сан мөн чинь дампаар байж дээ. Энэ нэг ясан дэ жижиг дунд үйлдвэрийн бизнес хэрэгшийг дэмжих ёстой шүү дээ. Би бол энэ байгаль орчинд бол энэ сөрөг нөлөөлөл үзүүлж байгааг нь бол энэ аялал жуулчлалын орлогоор нь буцааж шийдэх ёстой л гэж бодож байна шүү дээ. Энэ жуулчны дараа чинь дандаа хог новш үлдэж байгаа. Тэгээ ялангуяа тэр ариун цэврийн асуудал. Одоо манай хөвсгөл далаа дээр хамгийн хүндрэлтэй асуудал бол бохирын асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр энэ мөнгөөр нь буцааж хийхгүй бол өөр одоо ямар орлогоор хийх вэ? Төсвөөс тэр мөнгийг гаргаад хийгээд ийн гэж байхгүй. Хувийн компаниуд нь хийж байгаа юм байхгүй. Тэр энэ байгаль орчны асуудлыг шийдэх гэж л уг нь одоо гөрвийн санал их байна. За тэр тэн сууж байгаа учиртай гурамтлагаа сууя. Санал хураалт явуул. За санал хураалтын өмнө нэг мэдээлэл байна. Улсын хурлын гишүүдэд онцгойлон анхааруулж хэлэх нэг зүйл байна. Улсын хурлын гишүүд
хуралдаанд хэрхэн оролцож байгаа эрдэс хууль эцэлэн батлахад гишүүдийн өгсөн саналыг дэмжсэн дэмжээгүй хуралдаанд оролцсон эсэх эрдэс идэвхтэй байдлаар нэрээр нь гаргаж мэдээлж авах. Энэ төрлийн мэдээллийг нээлттэй авч байх шаардлагыг төрийн бус байгууллага иргэдээс олон дамтуудтай улсын хурлын дарга дээр болон тамгын газрын нэр дээр ирүүлж байгаа. За энийг бол одоо бид судалж үзэхэд хууль зүйн хувьд бол энэ хаалттай мэдээлэл учраас нийтийн мэдээллийн эрт тод байдлын тухай хуулийн дагуу нээлттэй олон нийтэд мэдээлж авах мэдээлэл тамаарч байна. Монгол Улсын Үндсэн Хуулийн 2-р бүлийн 16-р зүйлийн 17-р хэсэгт Монгол Улсын иргэний төр түүний байгууллагаас хууль ёсоор тусгайлан хамгаалуулах нууц тамаарахгүй асуудлаар мэдээлэл хайх хүлээ авах хэрэгтэй гэж заасан. Тийм учраас энэ мэдээллийг шаардах авах хэрэгтэй байна. За нийтийн мэдээллийн эрт тод байдлын тухай хуулийн 7-р зүйлийн 7-7-р хэсэгт нийтийн мэдээллийг ашиглаад хууль зааснаас бусад тохиолдолд иргэний мэдээлэл авах хэрэгчлээг хязгаарлах төрийн байгууллагын үйл ажиллагаа олон нийтэд ил тод нээлттэй байх хүн хууль этгээд хуулиар хязгаар тогтоогоогүй аливаа мэдээллийг саадгүй болж авах нөхцөлийг бүрдүүлнэ заасаа. За ямар ч ус гишүүдийн хууль батлахад өгсөн саналын мэдээлэл нь нууц тамаарахгүй. Харин улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль түүнийг дагалдуулж гаргасан журмуудад журмын зарим заалтуудад бол хуралдааны тэмдэглэлийг албажуулах нийтлэх архивч хилжүүлэх хугацаагээд зарим нэг хүндрэлтэй асуудлууд байдсан байна. Энийг одоо улсын хурлын тамгын газар зөвчлөхийж олон нийтэд ил тод болгохыг үүрэг даалгавар оруулж байна. Дэгийн тухай хуульд шаардлагатай бол одоо хуулинд өөрчлөлт оруулж болно. Жишээлбэл дэгийн тухай хуульд